Одоо бид зүгээр нэг аман хэлдэг л байна. Бамбо бамбо батман бо архин дуртай. Сэргийн ноён хүүхэн дуртай. Чи юу жигэр дуртай гэж үг аваад үзэхэд бамбо бамбо хүүхэн дуртай. Баасны хохоо. Таваа гэдэг үг юм уу? Батман гэдэг Сэргийн ноён хүүхэн дуртай. Юм уу? Тэр мэтгэл. Сэргийн ноён гэдэг юм тэр гэдэг үг үү? Ноён гэдэг ноён. Тэгжээсээ бол чи чихэл дуртай гэхээр хараа пресс үгүй. Гэх мэтчилэнгээр ингээд Монгол хэлний өөрийг нь уугуул бүрэгдэхүүн уулаасаа маргааж гон хэлж идэг. Тэр их нүүд тэр их юу бол олон зуун жил ингээд бүрэгдсэн бид нар чинь. Тэгээ нөгөө их том эзэнт гүн байсан гэж ярьдаг. Тэгээ энэ бүхний маань түүх юм бол хамбур гэж ярьдаг. За тэгээд Бурятын маань утга соёлоор нь ингээд аваад үзэх бас л их соёл. Одоо бид нар Бурятуудын маань одоо манай босдууд маань шодог шиг Бурятууд ч нөгөө бол ерөөсөө хаалт дуртай талаас хаалт гэж мэддэг гэх. Нөгөө хөдлөр гэдэг бол өөрөө хазаад нь байж. Тэгээд тэр л одоо оо тэр хэдэн зуун жилийн туршид одоо чинь явж ирсэн. Тэгээд нөгөө дүүрийн хаан гэдэг үндэсгүүд төлөвтэй зайтай, төлөвтэй төлөвтэй нэгтэй, төлөвтэй зайтай гэж урьсгаа хэлээ. Тэгээд дөрвөн хааны дүүрийн баярлалаа. За энэ маань хөдлөр гэдэг бол өөрөө явж явж үгүй цааш явж хазаад хэлээд тэгээд нөгөө хазаар үндэсний маань болоод явчихдаг. Тэгээд тэр хүүхдүүд маань за гэх мэтчилэнгээр ингээд Монгол хэлний маань үгийн сангаар Бурят одоо хэлний маань үгийн сангаар ингээд энэ их олон одоо хүүхдүүд ямар нэгэн хэмжээний бас хэм хэмжээтэй учраа холбоотой. За энийг бол их утгачилж за их зүй тогттой гэдэг юм уу? Яг одоо бас зарим нэг талаар Мэднэ. Сайн байна. Ерөнхийдөө өлөө тэр учир зүйн талаас нь одоо хэлбэл маргааж байгаа дээрж байгаа нэг зүйл таны нэг үйл холбоотой нэг нэг түүхэн хүсэл эргэлийг хангасан ийм одоо нэгт ер нь тэгээд ийм лекцийг бол дахин дахин ялангуяа сатар нөгөө хоёр зурагч юмнуудаа явуулж явж хийх нь үүднтэй гэж одоо би бодож байна. За тэгээд урьдчилан бас нэг их сургууль дээр бас нэрүүлсэн бас уулзаж хүүхдүүд их семинар дээр хүлээсэн манай оюутнууд хийх нь бас байгаа оролцсон. Тэгээд олон зүйлийг асууж ирсэн. Тэгээд нэг зүйл бол тэнхимийн юм дээр үргэлжлүүлээд тэгээд их олон юм байна. Тэгэхээр ер нь одоо цагт бол ийм ийм лекцүүд маш хэрэгтэй байна. Тэгэхгүй бол бид чинь бас нэг оюун санааны нэг ярилцахгүй яалыг байсгаад нэг өнгө төгрөг одоо тэгээд хаврын одоо хүмүүн шоуган одоо бид чи ядаад гэдэг үү одоо ингэж тэгээ нөгөө дарга хараагаас ингэж одоо бид юм одоо чинь ямартай тэгтэл ийм яриа маань бол хичнээн сайхан одоо чинь сайхан уур амьсгалыг үлдүүлж өгдөг. Энэ бол одоо танай дээр нүүн асуудыг асуултанд одоо авахар хариулж байгаа. Тэр юм за ингээд хааж байгаа их баярлж байна. Та болсон асууж та олон хүмүүсээ оюуныхаа одоо юу хүртэж хойч хойч үедээ олон их одоо боломжиж байхыг одоо юу тавья. За баярлалаа. Баярлалаа асуулт ирсэн байна. Тэгээд энэнийг би хариулчаа дараа. Манай академийн нэр нэг санал байна. Би бол Бурят Монгол судлалын академийн нэр өөрчлөлт ямар вэ гэсэн байна. Тэгэхээр энэ талаар бол бас эргэж ярилцж болно. Ер нь бид нар өмнө яг анх нэр өгөхдөө Бурят судлалын гэхээр өгсөн байгаа. Тэгээд ер нь бол бид нар Бурят монголчууд гэж бичгтээ тэмдэглэж явж байгаа учраас энэ тухай эргээд ярилцж болох байхаа. Энэ бол нэг энэ зарчмын том дөрөвгүй учраас энэ саналыг бас дэмжиж байна. За Зомбын ямаа. Хэлний түүхийг ойлгох тань мэдгүй болохгүй зүйлээ сонирхолтой зүйл том хийж байгаа. Нэгдүгээр бид чинь нэг тийм тодорхой баримт төсөв түүхийг бичдэг ийм нэг сурсах хүндэтгэх түүх бичдэг. Миний зүүн бэлэг сайн болоод домгийн сэтгэлгээ эргэж өөрийнхөө хамгийн бамбуг зүйлийг анхаарал тавиад ихдээ хүн төрөлхтний түүхийг бас тийм анхаарал сэтгэлгээгээр бодож ирэх зүйл, домгийн сэтгэлгээгээр бас бодож ирэх зүйл. Тийм том хандлага бидний түүх одоо тийм зүйл бол болсон юм аа. Тэгэхээр энэ үүднээс үзэхэд бол Мархашгоог ярьж байгаа яриа дотор бол маш үнцэнтэй тийм зүйл байна. Тэгэхээр өнөөдөр энэ бол батлахгүй байж болно. Хойчийн ирээдүйд хүн төрөлхтөн өөрийгөө одоо түүхийг зөв өнцгөөс харах тийм одоо сайхан цаг ирнэ. Яг бид 21-р зууны 50 60-аад он гэхэд хүн төрөлхтний зүүн чанар маш их бий байна. Галдыг харах чадвар нэгснээр л одоо оны том эрдэмтдтэй очсон байна. Тэгэхээр тэр бол ерөөсөө зүүн бэлгээр өөрийнхөө дал ухамсараар харах тийм одоо сайхан цагийг энэ одоо ярьж байгаа зүйл бүгд батлагдмаар болж байна. Нөгөө талаар бол манай чинь энэ хүн төрөлхтний түүх монголчуудын нэр хүнд зүйлийг хүсэж байна. Энэ нь одоо хүн төрөлхтний түүхэнд монголчууд ямар гавьяа байгуулсан бэ? Ер нь ямар юу гүйцэтгсэн бэ? Ухаанд Орогийн папа нас барахынхаа өмнө хэлсэн гайхамшигтай үг байдаг. Нэгдүгээр зуунд Атила хаан хүн төрөлхтнийг авсан. За 2000 2000 Чингис хаан авсан. За 3000 бол Монгол хүн төрөлхтнийг авсан шүү. Тэндээс Монгол хүн төрөлхтнийг авах ухаан гарна шүү гэж хэлсэн байдаг. Тийм юм манай эрдэнэ судлаач шүтэнд ярьж байсан. Тэгэхээр хүн төрөлхтний анхаарал бол Европ руу биш, Аз руу, түүнд очих Монгол руу чиглэж байгаа. Тэгэхээр Монголын түүхчид, Монголын одоо эрдэмтэд тэр талаас нь бас яагаад хүн төрөлхтний түүх нь монголчуудын оруулсан хувь юу байсан бэ гэдгийг тодруулж гаргах түүхийн уулзуур нь хаана байгаа юм бэ? Би бас тодруулахад Мархашгооны судалгааг тусуулбах. Тэгээд одоо Мархашгоотой хүсэж энэ ярьсан зүйлээ сайхан ойрхон хэлбэл Монгол байгаа юм. Монгол бол гарахад бол Монголын олон нийт Монголын түүхчид залуучууд анхааралтай үзэх байх. Тэгээд цаашдаа Монголын одоо залуу ирээдүйн түүхчид таны хэлсэн энэ гайхамшигтай санаа бол ямар нэгэн байдлаар баримтаар батлагдаж Монголын хүн төрөлхтний түүх нь монголчуудын хууль одоо юм болсон баярлалаа. За баярлалаа. За ишүүнээр за дараа замбуулаа. Тэгээд шагтарсанхаа оюутсыг аваа. Тэр хүмүүсийг дараа. Тэгээд би бүсэндээ хийж явах Монголчууд